Hi, I love you, babe. You so beautiful. А? Аа! Махамажо. Fuck. So bitch. Гоё юм үзэл. Мо. Юу? Мо fuck. Оо. Энд яах гэж ирсэн? Миний харин нөгөө нэг юу гэсэн штэ, нөгөө хичээл ном хийхэд ноутбук байхгүй жоохон хэцүү, нөгөө ангийнхаа хүүхдээс ноутбук гуйгаад байсан штэ. Харин тэгээ чам өнгөрсөн нөгөө 3 сарынхаа цалинг цуглуулж байгаа чам ноутбук авч өгөх гээд. Юу яриад байгаа юм бэ, арай чи яаж байгаа юм бэ? Яасан? Хойл үехэд 3 сар авч ич би чамаас юм үнэтэй юм авахгүй. Ядаж нэг 5 6 жилийн дараа л авах бол. За, юу яриад байгаа, би чамд зориулж 3 сарын турш цуглуулсан гэдэг чинь. Зүгээрээ нааш оръё. Тэгвэл ядаж би тал мөнгө нь гаргая л та. За, үгүй ээ, Ариука, би чамд зориулж цуглуулсан мөнгө штэ, харин зүгээр санаа зоволтгүй, харин цаанаа мөнгөтэй үлдэнэ за. За, нүсээ. Үгүй. Яа. Мөн хараад байгаа чи. Санаа зовмоор. Сайн байна уу? Сайн байна уу? Би заа ларт ресторан тавтай морил. ZT Zone Ларт ресторан тавтай морил. Наа чахын дөө FT Zone Laptop Store гэж юм шиг. Тий. Тавтай морил. Юу агчаараа компьютер сонирхож байна уу? Манайд бүх төрлийн компьютерүүд байгаа. Юу тоглоомынх байна, ширээнийх байна, бүх төрлийн компьютер маань зарагдаж байгаа. Компьютер ахын дөө. Тий. Лаптоп. Тий, ахын найз охиндоо энэ офис тэ ширээний ноутбук. Найз охиндоо энэ хараа. Одоо энэгээр бүгдээрээ ингэж ажиллах байхгүй нөгөө. За. Ширээний ард манайх ч бас нөгөө нэг Монголын бас том том нөгөө нэг энэ юу компаниудтай хамтран ажилладаг байхгүй юу? Энэ нөгөө ширээний компьютер байгаа. Офисын ширээний нөгөө энэ одоо Dell гэдэг энэ Монгол нэртэй компьютер. Монгол нэртэй. Тий, Dell гэдэг. Хаанаас орж ирж байна? Тий, УСА-гаас орж ирдэг. Манайх ч хаа УСА-гаас албан ёсны эрхтэйгээр орж ирдэг шүү дээ. Бүр хайр жагсаа баглаатайгаа орж ирдэг гэж бод та. УСА. Улс гэдэг чинь УСА гэдэг. Аа, Америк нэгдсэн улс. Америкээс орж Тэр шүү дээ. Америк юм уу те? Жоох үнэтэй юм. Үнэтэй юу яхаа үнэтэй биш шүү дээ. Энэ чи одоо энэ компьютер гадуур 4 сая 500 зарагддаг. Манай дээр 2 сая 390 мянга. Таныг авна гэх юм бол би шууд энэ дээрээс 200 мянган төгрөг хасаад 2 сая 190 мянган төгрөг өглөө. Юу вэ? 50 бараг 60%-аар нь татаж өгöd юм. Тийм шүү дээ хаа манай аа ч хямдхан газар шүү хаа маа. Өсөгийн компьютер авах юм бол гарын бэлэгтэй. Энэ За, биржээкийн цүнх. Биржээ. Тий, борооны ус нэвтрэхгүй энэ Аа. Dell бас Dell-ийнх бас Монгол Америк туссан Америк үйлдвэрлэсэн юм шиг үлээ. Тэгээ дээрээс нь энэ юу ахаараа энэ мусаа гээд энэ компьютерын залдаг юм. Тэгээд энэ хаймар энэ нөгөө мусаагийн доор тавьдаг хаймар. Энийг ахын дүү юу маус гэдэг хулгана. Тий. Тий. Энэ ахын дүү бабрин шиг биш. Биш юм уу, Энэ дотоод талд нь тавьдаг пад гэдэг байхгүй. Аа, энэ чихэвч Бас бэлгэнд юм уу? Морь морин дээр малан дээр сонсоо явах бас ингэ гоё шүү дээ. Энэ бас бэлгэнд өгч байгаа юм уу? Бэлгэнд шүү дээ энэ. Ахын дүү гейминг тоглоомын Тоглоом та буг буудаг тоглоом тоглолт юм уу? Ахын бууднаа. Би бас тоглолтсон шүү дээ. Энэ геймийнх энэ нөгөө нэг юуных Асар production гэдэг. Acer Production. Тийм компьютер. Ахын дүү наад гэж Acer Predator гэдэг байхгүй юу? Аа. Тийм Predator. Энэ график карт нэр. График карт нь. Тий. Тий. Энэ юу шүү дээ. Аа, юу? RX 460 он залуу. Тэгээд нэмэх нь 8 GB гээд янз яах юм. Наад чи RTX 460 4060 тэгээд 8 ГБ 165 ГГц чи юу нөхгүй юу? Дэлгэцнийх нь. Тий. Ямар үнэтэй байх юм дөө? Энэ бас хямдагдсан байгаа шүү дээ ахаа. Хэд үү? Бас энэ хараад 3 сая 190 мянга гэж байгаа үстэй. Таныг авал 200 мянган төгрөг тад 299 2 сая 900 Юу вэ? Энэ Predator чи гадуур 6 саятай байгаа шүү дээ. шүү дээ ахаа манай дээр. Тэгээд таныг авах бол дахиад 200 к татаашууд өглөн шүү дээ би. 2 сая 990 мянгад. Хүй, яа гоё. Юу танаад ахын дүү зааж байгаа. Аа, зээл гардаггүй. Бүх төрлийн зээлийн аппликейшн зээл гарна хаа. Манай 5 минутын дотор дүн шийдээд өгöd гөө. Тийм үү? Тий. За. Та өдөр болгон 3000 төгрөг төлөөд сар 100 мянган төгрөг төлнө гэсэн үг. Аппликейшны зээлээр ахын энэ Acer-ыг биш ээ, энэ Predator Энийг үү? Тий, gaming notebook ахын өөртөө. Тэгээд тэр дээлийнхэн тэр компьютерийг болохоор ахын найз охинд аваад өгч идэх үү? За. За. Өө, ямар уйтгартай юм бэ та. Өө. За, ингэж балар суучихаар юу хэл та. Зүгээр нэг хүний нэг 2 2 пиво хэл та. Өөй. Тэгэл та. Маргааш хэвтэй өдөр шүү дээ тэ нэрээ. Би бодсаар гуравдаа ойр димээр суугаагүй шүү дээ. Тийм ээ. Тэгээ тэгээ. Ой, би өө ил та. Бас яг бас гурван эрэгтэй хүн бас суугаад суугаад. Онцгой. Шингээ олоо. Охиндууд гэж. Тэгье. За, яах юм? Гурвуулаа чи муухай шүү дээ. Аа. Яаж чадгаа юм? Мань нэг хөөрхөн охинтой үерхэж байгаа. За. Тий. Тэгээд Тэгээд хоёрын хооронд юм дээрээс сэр суулгах юм шүү дээ. Яах юм бэ? Зүгээр гурвуулаа суучих та. Зүртээ мэдэхгүй штэ. Ой, юу яачих нөгөө дуудчих. Тийм штэ. За, дуудчих нөгөө Нөгөөдхөө юу? Нөгөөхөө л дуудчих. Тэр нэг аймар удаг охин байна. Ууй юм шууд хүрээд л ирнэ, өөрхий оюутан л та. Уух дуртай те. Тий, ууна. Гэхдээ харин сайн уuna. Бид гурвын ард гарна л гэхээс урд мурд бол уухгүй. Солиотой уuna. Та хоёр дуудахгүй дөө. Мань тэгвэл ирэхээр нь гараа авчицаа зөрөөд. Чи зүгээр хар л та ядаж. Ядаж хар нээрээ. Аим л тий. Ээ, юу вэ? Хүү. Гэри, Гэри. Сонь сайхан юу вэ? За цаашаа суу. Чи бүр үнэн хогийн гар юм а. Цаашлаач. Өчигдөр намайг бааранд хаяа авчиж байгаа шүү дээ. Бүр. Бааранд уу? Би түрүүлээ тасарсан юм чи. Би нөгөө та нааш дээр цуг онсон шүү дээ. Би аваа явчих шүү дээ. Би мөрөн гээд мөрөн чи бүр одоо ойноос бичээд бүр үхэж чинь надад. За. Чи нөгөө Мөнхтүягийн найзгаа. Тэр чи би авъя. Тэр нөө баян ууж байгаа стори гэдэг юм шүү дээ. Тэр нь чам шиг өө те. Хөөе нөгөө хин чи яваа нөгөө. Отгон туяа юу? Тий, Отгон туяа. За тэрийг чи яав заа тэр Отгон туяа гэдэг. Тэр харц уухад бол миний ард. Ой, маа нэг найз ирсэн байгаа зэ. За яадаг юм? Ой зүгээр чам таалагдан зэ. Аа. Хөөхөн. Зүгээр уугаал тэгээ хэн зүрээс тасаргаа үзчихэдхөө. За тгий хүү. Эй, маа найз. За суугаа чандаа үе. Юу чи? Үй. Яасан бэ? Суугаач. Суул таа. Үгүй яач ба суугаач дээ. За. Үй, за танилцъя. Чи яач ба маялаад байгаа юм бодлоо. Тэр л байл та. Танилцаарай. Танилцаа. Бид нартай байдаг шиг л байгаа чи. Ой, нээлттэй манай найздаа задгаа. Одоо ингэж яагаад өр дээр нь очиж суучих заяа. Аа, энэ аймар эмэгтэйлэг танилцж танилцаад бай. Чи нөгөө найз охин чи яасан? Найз охин тугаа яриад энэ өнөөдөр уулзах болохгүй юм гэсэн. Найз охин уу? Найз охин маргааш өглөө эрт ажилтай, хичээлтэй. Тэгээд одоо бараг амарчихсан юм шиг байна та. Амарсан юм шиг байна уу? За. Мань харьлаа. Зүгээр. Зүгээр миний найз охин суух. Мань харьлаа. Жоохон суугаач та андаа өө. Яа, найз охинтой хайртай шал. Харин тийм. За миний найзууд тэгээд гоё суугаарай за. За зүгээрээ манайш чи суудгаараа суунаас. Яа. Хүүе, хүүе чи яач вэ? За уйл та, дуудаач нэг Би байд. явлаа. Хүүш. Энэ яаж чадна? Манай энэ таалагдсан юм бол. Мэдэрлээ.